Шинжлийн засгийн газар төрийн албыг хянажлсан ерөнхийсэд алтан хуйг хөргөндүүгээд эмзэнгээ засгийн газрын хэрэг эрхлэх газрын дэдаргаар найз инг 58 стандарт шил хэмжээний газрын даргаар тавь улсын хурлын даргацын инк холдинг ихтер Гэ Батүлзий хууль зүйн яамны газрын даргаар ажиллаж байна. Улсын хурлын дарга эс баяр цогтын ах эс баяр батыг эрчим хүчний яамны газрын даргаар томиллоо. Улсын хурлын гишүүн Төвдөн Дуржийн ах Иш Төмөр Баатарыг нийслэлийн өмчийн газрын даргаар амлан ажилуулж байна. Хууль зүйн сайд Хэд Хэмүүжингийн Дүүхээ Хуланг боловсрол шинжилгээ ухааны яамны хуулийн хилцэн даргаар томиллоо. Улсын хурлын гишүүн Салдангийн Одонт Вэгийн нөхөр Гэвэлзий Бүрэнг газрын цусны газрын даргаар томилн ажилуулж байна. Шадар сайд Дэд Тэргүүш Давгийн Дүү Пүрв Давгийг нийслэлийн засаг даргын орлогчоор томилв. Улсын хурлын гишүүн Бат Сандангийн ах Жэ Батэрднийг мэдээлэл харьцаа холбооны төрийн өмчлөлт компани захирлаар томилв. Улсын хурлын гишүүнгийн оюунгийн нөхөр Хэ Баатар Хуйгийг Монцэмэй агентлагийн захирлаар томилн ажилуулж байна. Төрийн алба, төрлийн алба болов.